За үчийн мэнд ирэх юм үзэгчтэй эргэцэн хөтөч хуулийн нэвтрүүлэг ээлж дугаараа тайлулж байна. Аригталт гэдэг бол донд хөвчин, за аригчин гэдэг бол өвчтөн гэдэг байр суурийг баримтладаг улс орон цөөнгөө. Тэгвэл өнөөдөр манад аригталт нэлээд газар авсан гэдгийг хэн хүмүүс мэдж байгаа. Харин энэ аригталтаа тэмцэхин тулд бид яах ёстой вэ? Энэ талаар хууль хяналтын байгууллагын юу гэж ярьж байгааг одоо та бүхэнд тайллуулъя. Сэтгцийн эрүүл мэндийн үндэсний хүрээлэнгээс хийсэн судалгаагаар зөнгөлөн тохиолддог эмгэгт архинд дондох эмгэг орсон байна. Энэ судалгаагаар Монгол улсын насанд хүрэгсдийн дунд архинд дондох эмгэг 7 орчим хувьтай байна гэж гарчээ. Нүүгээр хэлбэл Монголд 90 гаруй мянган хүн архинд дондох эмгэгтэй гэсэн үг юм. Нийт насанд хүрэгсдийн тэр дундаа эрэгтэйчүүдийн 51% нь архины хэтрүүлэн хэрэглээтэй байна. Согтуурах, мансуурах донтой хүнийг гэмт хэрэг зөрчил үүлдэхээс уршилсан сэргийлэх зорилгоор эрүүл мэндийн болон шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын хяналтандор захиргааны журмаар албадан эмчлэгтэй холбогдсон харилцааг зохицуулах, согтуурах, мансуурах донтой хүнийг захиргааны журмаар албадан эмчлэх тухай хуулийн шинжилсэн хариулга 2019 оны 1-р сарын 1-ний өдрөөс мөрдөгдөж эхэлжээ. Таны мэдвэл зохих хуулиас Согтуурах, мансуурах донтой хүнийг захиргааны журмаар албадан эмчлэх тухай. 1-р зүйл. Хуулийн зорилт 1.1. Энэ хуулийн зорилт нь согтуурах, мансуурах донтой хүнийг гэмт хэрэг зөрчил үүлдэхээс уршилсан сэргийлэх зорилгоор эрүүл мэндийн болон шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын хяналтандор захиргааны журмаар албадан эмчлэхтэй холбогдсон харилцааг зохицуулахад оршин. Ариг согтуурал хундааны хор нөлөөллийн тухай хүмбэр мэддэгч баяр ёслол тэмдэглэлт өдөр гунигт мөчүүдэ эдэний дээж химэн дээш өргсөн хിവэрл байна. Манай улсад 10 жилийн өмнө ч тэр өнөөдөр ч тэр ариг согтуурал хундааны зүв бус хэрэглээг хэрхэн багасгах, арихгүй орчныг хэрхэн бий болгох тухай яригдсан хിവэр байгаа нь өнөө хүртэл шийдэл төрч чадаагүйг харуулж байгаа юм. Гөрөн байгууллагаас яг тодорхой төрлийн гэмт хэрэг эсвэл зөрчил үүлдэж байгаа шалтгаан нөхцөлийг одоо бодит хэргийн материал зөрчлийн материал тулгуурлаж шалгасан. Тэгэхээр судалгааны гол үндсэл нь энэ гэмт хэрэг зөрчил үүлдэж байгаа шалтгаан нөхцөл нь юу юм бэ, тийм ээ? Нийгэм болон хүн ам зүйн ямар шинж давамгайлж байна? Яг яагаад энэ гэмт хэрэг зөрчил үүлдэж ингээд за жишээ нь 2021 онд, тийм ээ? Хүүхдийн эрхийн зөрчлийн судалгаа хийлээ. Зөрчлийн тухай хууль заасан 15 төрлийн зөрчлийг шалгалаа. Одоо өөр хэлэх юм бол энэ гэмт хэрэг үүлдэгдхийн үндсэнд эхний шатны зөрчил шүү дээ. Тэгэхээр энэ хүүхдийн эрх зөрчөд байгаа ямар төрлийн зөрчил их байдаг юм? Яагаад үүлдэгдхийнгээ судлаад үзэхэд тухайлбал тэр хүүхдийн дэрэд архитан согтуурсан, хүүхдийн дэрэд гэр бүлийн хүчирхэг илүүлсэн энэ судалгаа бол ерөөсөө судалгааны бараг 73% эзэлж байна л да. Тэгэхээр одоо энэ судалгааны жишээ нь бараг 68-69% нь тийм ээ. Хүүхдийн дэргэд архитан согтуурсан үедээ үлдэж байна. Тэгэхээр гэр бүлтэй байгаа гэр бүлийн орчинд архитан согтууралт маш их нөлөө үзүүлж байгааг харуулж байгаа. Тэгэхээр энд бас тодорхойгүй тодорхой төрлийн хувийн тухайд бол нэг архитан согтуурч хүүхдийн дэргэд одоо гэр бүлийн хүчирхийл үлдэж байгаа энэ хүмүүс нь бас нэгээс хоёр удаа энийг давтан үлдэж байгаа байдал ажиглагдчих юм. Тэгэхээр энэ гэр бүлийн хүчирхийллийн үндсэндээ бараг 87% нь согтуугаар үлдэгдэж байна. Яг энэ судалгаанд хамрагдсан хэрэг шүү дээ. Тэгэхээр судалгаанд бол 2021 оны бүтэн жилийн байдлаар 2022 оны эхний хагас жилийн байдлаар усын хэмжээнд үлдэгдсэн тийм ээ. Гэр бүлийн одоо хүчирхэл үлдсэн бүх хэргийг үндсэндээ татаж авч судалгаанд хамруулсан. Тэгэхэд энэ хувь бас маш их өндөр гарч байна. Тэгэхээр архитан согтуурах болсон шалтгаан нь юу юм гэхээр тэр гэр бүлийн хүчирхээл үйлцсэн хүмүүс ерөөхдөө бол архинаас хамааралтай болсон байна. Хоёрдугаарх нь ажилгүй төлөв нэлийн их хувийг эзэлж байна. Үүнтэй улбаатай нэг эрхэлсэн тодорхой ажилгүй хийх ажилгүй хүмүүс ч маш их хэрэгэлдэг юм байна. Яг согтуурал дундаа зүйл хэрэгэлдэг юм байна. Ингээд архи согтуурал дундааны зүйл хэрэгэлсэн үедээ гэмт хэрэг үүлддэг, хүчирхээл үүлддэг, бусдын эрхэнд халддаг. За тэгэхээр энэ бас нэг өөр нэг эмгэнэлтэй гэмээр тоон судалгааг бас ингээд яриад үцхэд тухайлбал энэ Монгол улсын прокурорын байгууллагаас энэ 2012-аас 2016 онд Монгол улсын хүн амын нут гамийн хорлох тохиолдлын суур судалгаа хийсэн байдаг. Тэгээд энэ судалгаагаар бас энэ айм хохирогч тийм ээ одоо энэ аймшигт үйлчлэл хийхээс өмнө цогтурал гундааны зүйл хэрэгсэн эсгийг гэдгийг одоо нөгөө шинжээчийн дүгнэлт бодит хэрэг тулгуурлаад ингээд үцхэд үндсэндээ бараг 60% нь
энэ аймшигт үйлдэл хийхээс өмнө хөнгөн болон хүнд хэлбэрийн согтолтой байсан гэдэг нь шинжээчдийн төгөлдөр батлагдчихжээ. Тэгэхээр зүгээр энэ ингээд өөрөө агуулгаар бас ингээд юу харуулдаг хаан гэхээр ерөөсөө энэ архинаас үүдэлтэй. Архина хэрэглээ өндөр байгаагаас холбоотой хэм төрөх зурчил бол ерөөсөө тухайн хэрэг зурчлыг дийлэнх хувийг эзэлж байна гэдгийг харуулдаг. Цар тахал хөл хорой тогтоосон сүүлийн 2 жил гаруй хугацаанд ахуйн аригталт зохих зөвшөөрөлгүйгээр мөн зөвшөөрөлд зааснаас бусад газарт болон гар дээрээс цогтууруулахудаа худалдсан зөрчлийн тоо нэмэгдсэн. Зөвхөн өөрөө хүртэх өнөөдрийн ашиг хонжиг харж зөвшөөрөлгүйгээр цогтууруулахудаа худалдан борлуулж байгаа энэ үйлдэлийн цаана хэр хэмжээний хор хохирол учирч байдгийг хууль бусаар худалдан борлуулагчид мэддэг болов уу? Зохих зөвшөөрөлгүйгээр арих согтууруулахудаа худалдан борлуулж байгаа тохиолдолд арихтан согтууруултаа тэмцэх тухай хууль Монгол Улсын зөрчлийн тухай хуульд заасны дагуу хариуцлага ногдуулдаг. Тодруулга. Зөрчлийн тухай хуулийн 6-5-13 дахь хэсэгт зохих зөвшөөрөлгүйгээр эсвэл зөвшөөрөлд зааснаас бусад газарт эсвэл гар дээрээс согтууруулахудаа худалдсан эсвэл түүгээр үйлчилсэн бол зөрчил үйлдэхэд ашигласан эд зүйл хэрэгсэл хууль бусаар олсон хөрөнгө мөнгө орлогыг хурааж хүнийг 50,000 төгрөгөөр хуулийн этгээдийг 500,000 төгрөгөөр торгох хуулийн зохицуулалттай байна. Нийгэмд торгуулаад төлчихөл юм бол дахиад зөрчил үйлдэж болно гэсэн буруу ташаа ойлголт байдаг. Энэ үндэслэлгүй үзэл бодлоос татгалзаж хууль дүрм эргэцүү мэдлэгээ нэмэгдүүлээрэй. Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрт бол хүний эрүүл мэндэд эрүүл мэндийн эсрэг гэмт хэрэг, өмчийн эсрэг гэмт хэрэг, хүний амьд явах эрхийн эсрэг гэмт хэрэг зэрэг хэрэгүүд л ихэвчлэн үлдэгддэг. За нийт үлдэгдэж байгаа хэргийн хувьд гэх юм бол Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрт нийтдээ 33,000 орчим өнөөдрийн нөхцөл байдлаар 33,000 гэмт хэргийн талаарх гомд мэдээлэл нийтдээ бүртгэгдсэн. За үүнээс 7,500 нь хэрэг бүртгэлтийн хэрэг нээх эрүү гэргүйсэж ялагдчихад та мөрдөн байцалтын ажиллагааг бол явуулж байна. За дээр нөхцөл байдлаас харахад за ихэвчлэн за залуучууд согтууруулах хундааны зүйл хэрэгэлсэн үедээ тухайн төрлийн гэмт хэргийг үлддэг. Жишээлбэл хүний эрүүл мэндийн эсрэг гэмт хэрэг за архитын согтур хитгэх нөгөө зах замбраагүй нөгөө нэг согтууруулах хундааны зүйл хэтрүүлэн хэрэгснээс болж өөрийгөө контролдох чадваргүй бие авч явах чадваргүй болсноос болж дээр хөл бос үйлдэлээ гаргадаг. За хүнээс улбаалаад хүний эрүүл мэнд тохирдог, хүний амьнас хохирдог. За арх цогцоруулах ундааны зүйл хэрэгэлсэн хүмүүс бол мөнгөний шаардлага гарахаараа өмчлөг эрхийн эсрэг гэмт хэрэг үлддэг зэрэг нөхцөл байдлууд бол их хэвчлэн гардаг. За бас яг мөрдөн шалах ажиллагааны үед онцлог болгоод хэлэхэд за яг тухайн этгээдээс мэдүүлэг авах үед бол өөрийнхөө гэмт үйлдэлээ сандгүй санахгүйгаараа арх согтууруулах ундаа хэрэгснээрээ санахгүйгаараа тухайн хэргийг үйлдэгүү мэтээр бол мэдүүлж тэр эрүүгийн хариуцлагаас чөлөөлөгдөх гэж бол оролддог л доо. За Монгол Улсын өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа эрүүгийн хөвлөнд бол тухайн төрлийн согтуурсан мансуурсан үедээ гэмтэрэг үйлдснээр эрүүгийн хариуцлага чөлөөлөлт үнэлэх болохгүй гэж бол тусгаална зааж өгсөн. Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд бол 250 гаруй албан байгууллагаас одоо тогтмол зарж борлуулж арх ундааны зүйлийг одоо энэ л дэлгүүрүүд өгт хорхоогүй энэ зөвхөн баар цэнгийн нөгөө караокений үйл ажиллагаа явуулдаг газрууд. За энэ газруудаар үйлчлүүлж байгаа иргэд мэн бол согтууруулах ундааны зүйл хэтрүүлэн хэрэглээд хоорондоо маргалдах, бусдтай маргалдах зэрэг энэ нөхцөл байдлыг бол ихэвчлэн гаргаж байгаа. За Баянзүрх дүүргийн прокурорын газраас за Баянзүрх дүүргийн гэмтэргээс урдсан сэргийлэх салбар зөвлөлтөд хамтраад энэ нөхцөл байдлуудыг бууруулах гад за иргэдийг их хууль эрхцүү мэдлэгтэй болох үднээс бол утаа дараа хамтарсан ажлыг бол зохион байгуулж байгаа. За яг үүний нэг тод шиг юм бол за нийт 340,000 иргэндээ яг энэ шинэ хуулиар эрхцүү мэдлэг олох бол төслийг хэрэгжүүлэн ажиллаж байгаа. Гарч байгаа үр дүнгийн хувьд гэх юм бол 2002 онд батлагдсан хуулиас 2017 оноос хойш хэрэгжиж ирсэн хуулийн хооронд бол асар том зөрүүтэй байдаг. Тэр нь болохоор хөнгөн гэмт хэрэг үйлдсэн хүн эвдэрх хохирогч тохирол төлбөр өгсөн тохиолдолд бол эвдэрдэг байсныг нь бол шинэ хуулийн зөвхөлтөөр бол бүгдээрээ ял шийтгэл авч
явж байгаа. За тухайн иргэдэд энэ нөхцөл байдлыг ойлгуулснараа энэ хүмүүс дахин гинтэрэгт холбогдох нөхцөл байдал нь болох харьцангуй багасч байгаа. Тэгэхээр бидний зүгээс харж байгаагаар бол шинэ хуулийн нөхцөл байдлыг иргэдэд сурталчилсан таниулах нь бол энэ хуулийн бол хэрэгжүүлэх дахин гинтэрэгт холбогдохгүй байх талаас нь бол болов чухал ач холбогдолтой байна гэж харж байгаа. Тухайн дүүргийн хувьд бол хөдөө орон нутгаас шилжиж иргэсэд зам ойдн залуучууд төр оршин суугч зэрэг одоо хүмүүс их оршин суудаг зам томоохон захудалтааны төвд төвлөртөг зэрэг байдлаасаа бол гинтэрэг зөрчил одоо хамгийн их үүлдэгдэх нөхцөл шалтгаан нь болж өгдөг. За 2022 оны эхний 10 сарын байдлаар бол тухайн дүүргэд нийт 28 мянган гаруй зөрчил зөрчлийн гомдол мэдээлэл бол бүртгэгдсэн байна. За эдгээрээс бол 90 орчим хувь нь согтуугаар үлдгдсэн зөрчлүүд бол зохилж байна. А тухайлах юм бол одоо та анхаарах согтуугаар тээр эргэсэлж олоодох, хүний биед хохирол учруулахгүйгээр халдах, гэр бүлийн хүчрхийлэл үлдгэх мэт зөрчлүүд бол зохилон бүртгэгдэж байгаа маа. За тэгэхээр 2022 оны эхний 10 сарын байдлаар тухайн дүүргийн прокурорын газарт бүртгэгдсэн нийт 3500 орчим хэргийн одоо 90 орчим хувь нь бол арх сохтууруулах ундааны зөвлөлд хэрэгэлсэн үедээ үлдчихэж байгаа зөрчлүүд бол эзэлж байна. А энэ дундаас онцлж ярихыг хүссэн нэг зөрчил бол гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хууль зөрчих зөрчлийн гаралт байгаа. За энэ онд бүртгэгдсэн 3500 гаруй хэргээс 1800 орчим гэр бүлийн хүчирхийлэл үлдчих зөрчил бол давамгаалж оролц байх гэсэн үг. А энэ дундаасаа мөн л ялгаа авахгүй 90 орчим хувь нь согтуугаар үлдгдсэн байна. Гэр бүлийн хамаарал бүхий харилцаатай хүнийг зодох, хүсэл зоригийн эсрэг тодорхой үйлдэл хийх хийхгүй байхыг албадах, бусдаа харилцахыг хязгаарлах, за гэр бүлийн гишүүдийн дундын хөрөнгө эзэмших, ашиглах, захиран зарцуулах хэрэгт нь одоо хууль бусаар халтах зэрэг эдгээр дөрвөн шинжлэхийн зөрчилт нь бол зөрчлийн тухай хуулиар одоо хариуцлага тооцож одоо шүүхээс баривчлах шигтэл оногдуулахар бол зөрчлийн тухай хуульд хуульчилж өгсөн байж байгаа. За эдгээрээс одоо голчилж тохиолдож байгаа нь бол сэтгэл санааны дарамт үүсэх буюу одоо бусдаа харилцахыг хязгаарлах, зодох гэгчлийн энэ зөрчлүүд бол голчлон тохиолдож байна. За улсын хэмжээнд бүртгэж байгаа нийт одоо зөрчлийн гэр бүлийн хүчирхийлэл үлдэх зөрчлийн одоо дөрвөн тохиолдол бүрийн нэг нь Баянзүрх дүүргийн нутагт төвсгэрт үлдэж байгаа гэдгээр бол маш их анхаарал татаж, за энэ дээр бол бүх шинжилгээ хийгээд бид дүүргийн гинтэргээс өрчин сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлтөй хамтарч бол төсөл хэрэгжүүлэн ажиллаж байгаа. За энэ төслийн хүрээнд бол яаж байгаа гэхэлэр одоо иргэдийн эрх зүйн мэдлэгийг дээшлүүлэх, соён гэгээрүүлэх, за хуулийн болон төрийн байгууллагуудын уялдаа холбоог сайжруулах зэрэгт бол онцгойлон анхаарч одоо төлөвлөгөө гаргаад за төлөвлөгөөнийхөө дагуу бол нөлөөллийн болон соён гэгээрүүлэх сургалтуудыг зохион байгуулах, за зэргээр бол ажлуудыг бол үе шат дараатаагаар гүйцэтгэж байгаа. Урд нь одоо иргэдийн дунд байдаг нэг хөвшмөл ойлголт байгаад байгаа шүү дээ. Одоо гэр бүлийн хамаарал бүхий харилцаатай үндэ одоо гар хүрэх, сэтгэл санааны дарамт үүсэх гэдэг маань өөрөө одоо юу ч биш юм аа. Ямар нэгэн хуулиар зохицуулагддгүй хуулийн байгууллага энэ тохиолдолд яадагчгүй гэсэн энэ хөвшмөл ойлголтоос салгах, за мөн нөгөөтэйгүр хууль сурталчлах, иргэдийг соён гэгээрүүлэх чиглэлээр хийх ажлаас гадна за энэ сэтгэл санааны дарамт үүсгэх гэр бүлийн хамаарал бүхий харилцаатай үнийхээ одоо хүнийгээ зодох тэрэгтгийг ширүүнч харж болохгүй гэдгийг одоо хуулиар ингээд хязгаарлалчихсан энэ үйлдэл буюу гэр бүлийн хүчирхийлэл үлдэх зөрчлийг удаа дараа одоо тавтамжтайгаар ингээд үйлдэт байгаа тохиолдолд хоёр буюу түүнээс дээш удаа тавтан үйлдсэн тохиолдолд эрүүгийн одоо хэрэг үүсгэн шалгаж эрүүгийн хуулиар шүүхээс одоо ял шийтгэл оногдуулах хүртэл арх хэмжээ авдаг болсон гэдгийг л ойлгох явдлаа л гэж үзэж байгаа. Хаалга. Бататрхаа хой. Хой, бататрхаа чи хаалга нэ хой. Хой. Онон ингэ дуулах хөвчөөс нөгчөөс зүүн дуулах тал. Болоо даа. Тий, тоог нь олсан мэдхгүй байх тий. Эгээр чирч ашиглал. Таны мэдвэл зөвх хуйлаас
Согтууруулах мансуурах донтоо хүнийг захиргааны журмаар албадан эмчлэх тухай. 3 дугаар зүйл албадан эмчлэх үндэслэл. 3.1 Согтуурсан мансуурсны улмаас өөртөө болон бусдад аюул учруулах эрсдэлтэй байдалд орсон хүн согтуурах мансуурах донтоо болох нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх байгууллагын дүгнэлтээр тогтоогдсон боловч сайн дураараа эмчилүүлэхээс татгалцсан тохиолдолд шүүхийн шийдвэрээр албадан эмчилгээнд хамруулна. 3.2 Энэ хуулийн 3.1 заасан донтох эмгэгийн оншийг тогтооход эрүүл мэндийн салбарт мөрдөж байгаа оншлогоо эмчилгээний стандарт эмнэлзэн удирдамжийг баримтлана. 3.3 Жирэмсэн эмэгтэй 3 хүртэлх насны хүүхдэд их мөн насны хүүхдэдтэй өрх толгоосог эцэг 16 нас хүрээгүй хүүхэд 60-аас дээш настай хүн болон биеийн хүнд эмгэгтэй хүнийг албадан эмчилгээг хориглоно. 3.4 Согтуурах мансуурах донтой хүнийг албадан эмчилгээнд давтан хамруулж болно. Тэгэхээр цаашид бид нар ер нь арх ус одоо уугаад тэмтэргүүлсэн хүмүүсийг тухайн үйлдэл хэрэг зөрчилд нь шийтгэж явуулах нэг өөр. Энд бол нэг өөр асуудал. Энэ бол тухайн гаргасан үйлдэлд нь л хийж байгаа хуульцсан албадан арга хэмжээ шүү дээ, тийм ээ. Харин энэ архинаас хамааралтай өөр хэлэх юм бол одоо тухайд бол энэ наркологийн төвчэд хүмүүс гэл албан ёсны эрүүл мэндийн байгууллагад бүртгэлгүй хэрнээ архинаас хамааралтай хичнээн хүн Монголд байдаг юм бэ? Энийс судалгааг авсны үндсэн дээр бид нар энэ архинаас хамааралтай хүмүүсийг энэ эмчлэх эргүүлэх зөрүүлээд нөгөө энэ архинаас гарах эмчилгээ ялангуяа энэ сэтгэл зүйн боловсрал, сэтгэл зүйн засал үйлчилгээ, эмчилгээ те хийхгүй бол ерөөсөө энэ зөвхөн тэр архитай юм уу эсвэл арх ус үүнийг шийтгэж явуулснараа энэ Монгол улс архины хэрэглээ буурахгүй. Сайн байцгаана уу Сарвал Бат байна. За алга саянд би чи зүрх сэтгэлээс нэгд чи яагаад нэгж байгаа гэдэг юм бол алгасаагүйгийнхаа үүднээс тэ хин нэгэнд одоо арх шахнаас шахнаас юм уу те хин нэг нэг алгасахгүй. Заавал уух ёстой юм шиг хансныхаа үүднээс маш олон гэр бүлийг өнчрүүлж зарим нэгэн залуучдыг шоронд те заримыг нь шоронд хийжсэн тохиолдлууд маш олон байдаг. Чиний те одоо юу гэдэг ойрхон зан чи хин нэгэнд архийг шахснараа хин нэг нэг ангалрууд үлгэж байгаа гэдгээ бас өөрснөө ойлгох хэрэгтэй гэдэг бас хэлмэр. Би чи нэг нэг одоо хоторж ирлээ гэж архив шахаарай те. Бидний нэг нэг уух хүсэлгүй байхад нь те хүчээр битгий уулгараа. Эхний 3 хондоо мондог одоо юу гэдвэл торгоол моргоол гэж тэгтээ. Наадах хүний чи ард алдраа хөөхөн үрснө хүлээж байгаа гэдгийг битгий мартаарай. Инхри ханин хүлээж байгаа гэдгийг битгий мартаарай. Хин нэгэн чамаг архир шахах юм бол зөргөтөө намайг алгас гэдэг хэлчиж сураараа гэж бас хэлмээр. Гэр бүлийн хөдлөө бүгдээрээ амьдрцгаая, тий? Монгол улсын хөдлөө амьдрцгаая, нийгэмд хариуцлагатай иргэн байцгаая, нийгмийн хариуцлагыг хүн бүр үүрдэг байцгаая. Намайг алгас. Согтуурал нь хүн төрөлхтний түүхэнд гэмт явдал хүчирхийллийг өдөөж хагацл харамсал хор хохирол дагуулж байдаг нийгмийн сөрөг үзэгдэл юм. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын явуулсан судалгааны тайланд Азийн улсуудаас арх согтуурал хундааны хэрэглээгээрээ Пакистан, Бангладеш, Индонез нь хамгийн бага хэрэглээтэй улс. Харин бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах социалист Вьетнам улс, Таиланд, Монгол, бүгд найрамдах Хятад ард улс хамгийн их хэрэглээтэй улсаар тэмдэглэгдсэн байна. Архны хэрэглээ хөгжингүй орнуудад буурч, харин хөгжиж байгаа орнуудад нэмэгдэн, улмаар жилд дэлхийн нийтийн хэмжээнд архны улмаас 4 сая орчим хүн нас барж байна. Тэгэхээр арх согтууруулах ундааг хэтрүүлэн хэрэглэснээс үүдэн гарч байгаа гэмт хэрэг зөрчлийн тоо өнөөдөр ерөөсөө буухгүй байгаа талаар бид одоо ээлжид нэвтрүүлгүүдээр үзэж та бүхэндээ хүргэж байсан. Тэгвэл архилтаа тэмцэхин тул бид яах ёстой вэ? Мэдээж хууль эрх зүй мэдээллийг одоо үзэгчтэй төлхөө өгөх за мөн тэднийг одоо соён гэгэрүүлэх ажлыг нэлээд төлхөө явуулах хэрэгтэй юм а гэдгийг хууль хяналтын байгууллагын бас хэлж байна. Ингээд бид өнөөдрийнхөө нэвтрүүлгийг үгээр өндөрлөж байна. Ирэх 7 өнөгт ээлжид нэвтрүүлгээрээ иргэн уулзъя. Баяртай ирэх мөцөгчтэй.